За өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайд Монгол Улсын үндсэн хуулинд заасан бүрэн эрхийнхаа хүрээнд засгийн газрын гишүүдийг томилох асуудлыг өнөөдөр улсын хурал хэлцэж байна. За би Монгол Улсын ерөнхий сайд нийгмийн хамгаалал хөдөлмөрийн сайд хувираас асуулт асууя. За өнөөдөр Монгол Улсын Бонтын сайдаар тулгыг оруулж ирсэн байна. За энэ томилгоо улс төрийн шийдлийн хувьд ямар томилгоо бэ? Энэ бол Монгол Ардын хувьсгалт нам, Монгол Ардын намын хоорондын одоо улс төрийн тохиролцооны үндсэн дээр тавигдсан томилгоо гэж ойлгох уу? Аль эсвэл Монгол Улсын ерөнхий сайд бүрэн эрхийнхаа хүрээнд одоо тулгад бас ачаа өрүүлэх ийм одоо бодлогын хүрээнд тавьж байгаа томилгоо юу гэдэг талаар нэг асуулт асууя. За, булган туяа сайд нийгмийн хамгаалал хөдөлмөрийн сайдаар томилогдсон байгаа юм байна. За, тэгэхээр Монгол Улсын нийгмийн хамгааллын бодлого түүний дотор энд хоригдлогдсон олон асуудлууд байгаа. Түүний дотор ард иргэдийн амьдралын түвшин доошлсон, ялангуяа төрийн үйлчлэхний алба хаагчид, соёл урлагийн байгууллагын ажилчдын цалин хөлс өнөөдөр Монгол Улсын хөтөлбөрийн хөлсний доод хэмжээнд хүрэх 5-600 мянган төгрөгийн цалинтай байгаа. Энэ асуудал үнэхээр маш хүнд нөхцөлд урлаг соёлынхан төрийн одоо үйлчлэхний алба хаагчид ийм хэмжээний мөнгөөр өнөөдөр амьдралаа залгуулах асуудал үнэхээр хүнд байна. Өнөөдөр юмны үнэ өссөн, бензин шатахууны үнэ өссөн, энэтэй холбогдуулж өнөөдөр энэ хүмүүс өлөн зөлмөн амьдарч байна. Нуух юм байхгүй. Энэ асуудлыг хэдийн хугацаанд нэг ялангуяа энэ урлаг соёлын байгууллагын хүмүүсийн цалин, төрийн үйлчлэхний алба хаагчдын цалин хөлсийг нэмэгдүүлэх ямар боломж байна? Энийг одоо ойрын хугацаанд шийдэх асуудлыг одоо улсын хурлд оруулж ирэх ийм бодлогын талаар нэг хоёр асуудал асууя. За, бид нар бүгдээрээ л мэднэ. Цар тахал дэлхийн геополитикийн одоо нэг амаргүй нөхцөл байдал зөвхөн Монголд биш, дэлхий даяар л өрнөж байна. Жил гариухны хугацааны өмнө манай эдийн засаг бол хасах 4.7% төсөв 23% тасалталтай. Дараалсан ийм одоо өрийн дарамтанд орцсон. Ер нь бол Монгол улс дефолт буюу одоо дампуурал зарлах уугүй юу гэдэг ийм одоо хоёр сонголтын өмнө л та бид байлаа. Чуулган танхимаар хуралдаж чадахгүй төвшөнд хүртэл бид нар одоо хамтдаа орж исэн ийм хүнд өдрүүд байлаа. Хамтдаа даван туулж байна. За, энэ хасах 4.7% байсан эдийн засаг сая төсөв хилцэж байх үед бол нэг одоо үндсэндээ хасах баланстай биш төвшнөрөө л орж исэн. За, одоо бол эдийн засаг 4% өсөлттэй явж байна. За, цаашлаад экспорт энэ хэвээр үргэлжилж чадвал 5-6% өсөлттэй гарах юм одоо өрчлсөн прогноз байна. За, энэ тоо улсын төсөвт хэрхэн нөлөөлөх вэ гэвэл 6 сарын 1 гэхэд нэг 500 орчим тэрбум төгрөгийн одоо ийм их үсүр бидний төсөвлөсөн төсөөс бол илүү гарах юм одоо магадaltaй гэж үзэж болно. За, энэ амжилтаа хадгалаад явж чадвал бид нар одоо энэ төсвийн жилийн төгсгөл гэхэд одоо 1 орчим их найдварын одоо ийм давуу төсөвтэй гарах ийм одоо боломжит нөхцөл байдал руу явж гэнэ гэж ойлгож болно. За, мэдээж энэ хуримтлагдсан санхүүжилтийг одоо хэрхэн шийдвэрлэх вэ гэдэг бол энэ бол парламентын онцгой бүрэн эрхийн асуудал. А, төсвөө сайжруулад явах нэг хувилбар бий. За, эсвэл давсан орлогыг юунд зарцуулах вэ гэдэг тодтгол хийх хоёр дахь хувилбар бий. За, мэдээж экспорт болон бусад асуудлууд дээр бид нар тогтворжуулах хэд хэдэн ийм асуудлуудыг олон улсын банк санхүүгийн байгууллагуудтай нэгтэлж үзэж байгаа ийм асуудлууд бол байна.
За энэ эцсийн дүгнэлт 5 сарын одоо сүүл гэхдээ бол гарна гэсэн ийм одоо урьдчилсан хүлээлттэй байж байгаа. За энэ үед боломжит одоо санхүүгийн энэ асуудлуудыг бид нар цалин төлбөртөх хэмжээнд одоо зарцуулах уу, эсвэл зарим нэг бүтээн байгуулалтын асуудал зарцуулах уу, эсвэл төсвөө сайжруулад явах уу гэдгийг Монгол Улсын Засгийн газраас нээлттэй улсын их хурлалт бол оруулж ирнэ гэсэн ийм одоо бодолтой байж байгаа. За үүтэйч бид нар цар тахлын болон геополитикийн одоо хүнд сорилттой дампуурлын өмнө байсан цаг хугацаа харьцангуй найшилж эхний эерэг үзүүлэлтүүд гарч байгаа ийм цаг хугацаа гэж үзэж болно. За боломжтой сайдын хувьд бол энэ салбарыг эмгтэй улс төрч одоо авч явах зүйтэй гэж үтсэн. Яг тэгэхээр энэ бол нийгмийн тулгамдсан бас олон асуудлууд байдаг ийм одоо салбар. За эдийн засгийн 3 коридортой холбоотой асуудал дээр бол одоо тулг залуу нэр дэвшчихээг бол одоо энэ тал дээр бол томоохон ийм дэвшлиг бол гарах юм одоо боломжтой гэж бол үзэж байгаа. Яг тэгэхээр энэ дээр хийн хоолой болон бусад асуудалтай холбоотой замун одоо сая хэд хэдэн улсууд эдийн засгийнхаа бодлогыг шинчилж зарлж байгаатай холбогдсон ийм мэдээлэлүүд гарсан та бүхэн үзсэн баг. Тэгэхээр яг энэ хүрээнд бол одоо тулгын ерхийлөгчийн болон одоо улсын их хурлын даргаын одоо ажлын албанд ажиллаж исэн тухайн гэрээ контрактор тухайн үед одоо ажиллаж исэн энэ туршлага нь бол энэ асуудлыг илүү хурдтай өргөжлүүлэхэд бол дөхөн болно гэсэн ийм одоо үндэслэлийг гаргаж энэ албан тушаалын томлогоо хийж байгаа гэдгийг хэлээ. Засгийн газар дээр энэ төрийн албаны цалингийн тогтолцоог шинжилэн сайжруулах ажлын хэсэг гараад бас ажиллаж явж байгаа. Ер нь яг таны хэлж байгаа үнэн салбар салбарын ТУ 3 гэл тэгэхэд нэг салбарынх нөгөө салбарын ТУ 3-аас цалингийн хувьд ялгаатай. Тэгээд аймаг орон нутагт бас сая улсын хурлын гишүүдийн хувьд ч гэсэн тойрогт ажиллаж хахад хамгийн их одоо гаргасан санал асуулт бол яг энэ төрийн албаны ажилчдын цалингийн асуудал биш. Түн дотроос соёл гэдэг одоо зарим салбарууд бол үнэхээр доогуур байна. Үүний тогтолцоог сайжруулах асуудлаар засгийн газар дээр одоо ажлын хэсэг гараад бас ажиллаж байгаа. Тэгээ энэ үнтэй холбоотойгоор улсын хурлаар удахгүй ер нь төрийн албаны шинжилгээний асуудлыг бас оруулж ирж батлуулах байхаа. Ер нь төрийн албаны тогтолцоог сайжруулах нэгдүгээрт үнийн ха дараагаар энэ төрийн албаны цалинг нэмэгдүүлэх, цаашид заавал устрын шийдвэр гарахгүйгээр төрийн албаны цалинг инфляцтай уялдуулж нэмэгдүүлэх болох нэмэгдүүлдэг болох ийм шийдвэрийг улсын хурал гаргаж иж манай төрийн албаны албанд ажиллах боломжсон учраас илүү сайжирч дээрээс нь мэд илүү доктортой ажиллах боломж олцоос бий болох юм билээ.